Үнэлтийн яамныхаа хүрд батар сайдаа. Альва хөрөнгө оруулалтыг хийхдээ улс орнууд бол босхийг зааж өгсөн байдаг. Манай хуулийн дээр ч байсан. 13 оны хөрөнгө оруулалтын хуулийг шинжилгэн ярьж яхад 100,000 долларын ос дээш хөрөнгө оруулалт хөрөнгө оруулагч гэж нэрлэн хэлнэ. Тэр 13 онд 50,000 болох гэд бөө маргаан болж эргээ 100,000-аар нь үлдсэн. Гэтэл энэ шинжилсэн найруулган дээр л тэр 100,000-ын босго байхгүй. Энэ бол өөр аяг болно. Хөрөнгө оруулагчийн дүрээр, хөрөнгө оруулагчийн нэрээр цагаач иргэд нөмөрхөө гэсэн болгоом төрүүлж байна. Энэ үйл хэд. Нэг Монгол улс нэг компани байгуулад нэр сая төгрөг хүрэхгүй 4 сая компани байгуулчих шүү дээ. Хөрөнгө оруулагч болно. Барилга байшин худалдаж аваад хөрөнгө оруулагч болох нь энэ хуулиараа мөн машин механизм оруулж ирээд хөрөнгө оруулагч болох юм байна. Тэр барилга байшин машин энэ бол тэр хүний хэрэглээний юм шүү дээ. Энийг хөрөнгө оруулагч болох гэж хэлж болохгүй. Босго байх ёстой. Энэ хуулийн дээр чинь босго байхгүй байна. Босхыг авч яйснараа л аюул дагуулж байна. Энэ байдлаар бол 40-50 жилийн дараа биш 10 жилийн дараа магадгүй Монгол үндэстэн энэ газар нутгаар цөөн болоод явж хахад үүсэх арга байхгүй гэж болгоомж төрүүлж байна. Хоёрдугаарт бас ингэж тогтворчлын гэрчлэгийг олгоно. Энийг бол олгодог жишээ байдаг. Тэгээ хэтэрхий баг байна. 10 тэрбумын одоо хөрөнгө оруулахад 10 жилийн татварын тогтворжуулалт хэрэглэнэ. А тэрнээс дээшээ бол 20 хүртэл тогтворжуулалт хэрэглэнэ гэж байна. Тэгэхээр 10 тэрбум гэдэг чинь бага л да. 10 тэрбумын ажил үйлчлэгээ бизнес гэдэг бол бага. Тэгэхээр одоо гадныхан гээд Монгол хүнээс илүү одоо татварын тогтворжуулалт хөнгөлөлт хэдлээд явах нь бол үнэхээр зогсгүй. А 100 тэрбумаас дээш хөрөнгө оруулж ивэл тогтворжуулалтын гэрчлэгийг бич болох юм. Татвар гэдэг бол өөрөө нийгмийн хөгжил цаг үетэйгээ тохируулга болгон хэрэглэгдэх зүйл. Тэрс хатуу 10-20 жилээр нь хатуу байлгаж болохгүй 10 тэрбум оруулсны төлөө. Ер нь тэгээд улс орныг бол одоо үед бол дэр зэвсгийн хүчээр эзлэхээ болсон шүү дээ. Хуулиар нь дамжуулж улс орныг хохироно. Улс орныг баялгийг булаан, улс орныг хараат болох. Би бол энэ хөрөнгө оруулалтын хуулиас бол тийм болгоомжлтыг харж байна. Тийм учраас ийм байдлаар орж иж байгаа хөрөнгө оруулалтын хуулийг дэмжихгүй гэдэг хэлье. За, Жимди Хүрл Батар сайд. За, тэр босго ингээд дэлхийн бүх орн ингээд айгүй өндөр босготой. Тэгээд айгүй гоё яваад байгаа штэ гэж ярьж байна л та. Хэдүүлээ цэжний пангаар бас эрмэг байна. Дургу зөөлөө болохоор ингээд үлгэр зохиогоо ярьчдаг. Бод байдлаа хэдүүлээ харж эрмэр биш болорчлон сайдаа. Нүүбийн худалдаа хөгжлийн баг хурлын хөрөнгө оруулалтын орчны мэдээллийн санд байгаа 136 орноос 24 улс хөрөнгө оруулалтын босготой. Бид тэр улсуудын заагад нэрлээд өгч. Конг, Этоп, Уганда, Ванота, Венесуэл, Мали, Монгол, Залаав гэнэ. Ийм л баг шүү дээ. Энэ улс орныг хөгжүүлмээр байна аа, болорчлон сайтай. Таны хариуцсан салбар өнгөрсөн жил 9-8% буусан байж байгаа. Энэ асуудлуудыг та өөрсдөө санаачилж ярьж байгаа. Гадны иргэд тэр цагаач иргэд орж ирдэг зүйл хөрөнгө оруулалтын хуулиар шийдэгдэхгүй. Тэр гадаадын иргэдийн эрхцэн орчныг тодорхойлдог тэр хуулиудаараа шийдэв. Тэрүүгээр та бүгдийг нь хорчих болно. Энэ хөрөнгө оруулалтын тухай хууль. Та заавал ингэж хөрөнгө оруулалтын хуулийг эсэргүүцчих ямар шаардлага байна? Зөндөл тайлбарсан ш. Та бүхэн нэг засагт хамт сууж байгаа гэж ойлгож байгаа. За, дараагийнх нь тогтворжуулалтын гэрчлэгээ. А тогтворжуулалтын гэрчлэгээ бол одоо хуулинд байж байгаа ш. Одоо хуулинд байгаа. А тэрүүн дээр бид нар зөв цахимаар илүү олгодог болох ч ил гэж. Одоо байгаа одоо аж ахуй нэгжүүд нь хөрөнгө
доктор жуултын гэрээгээ аваа явуучих. Энэ л зүйл. Тэгэхээр одоо ингээд түрүүн жаргалмаа гишүүн бас хэлжилээ 7-1-1 гэд. Одоо хуулинд нь байгаа бид нар өөрсдөөр хөндөөгүй зүйлүүдийг оруулж ирэх яриад байна шүү дээ. Яг орж байгаа өөрчлөлтөө ярил бол. Өнгөгийн болорч юм шүү. За Монгол улс бол бас онцлогод 2 том улсын дунд хөшөөлөгдсөн оршин байдаг юм ус жижиг хүн амтай. Тэгэхээр бас дархлаа тэр хэмжээгээр баг гэсэн үг. Тэгэхээр Монгол гэсэн дархлаа энэ тусгаар тогтлолоо авч байхын тулд бас хэтэрхий одоо бүсээ тайлбар бүх юмыг одоо тэгээд хайч бас болохгүй хөө. Хамгийн гол нь энэ босохгүй байх гэдэг чинь аюул агуулж байна. Тэрнээсээ энэ ч гэсэн хөрөнгө оруулалтыг дэмжинэ. Бүр 10 жилийн өмнө бид нэр 100 мянган босхойг 100 мянган долларын босхойг 50 болгоход бөө хэрүүл болгож эргэж 100 мянгаар нь 50 болгож ирсэн. Гэтэл энэ хуулийн дээр 100 итгэвэл тарихгүй. Ийм орж иж байгаа. Төрөнд өөрөө ярьж ил гадаадын иргэдийн одоо тэр бол нэг За чимди хөрлө удирдсад. За энэ босхын талаар би дахиад ярилээ. Ингээд компани их гэхээр 100 сая доллар байршуул гэж шаарчдаг. Тэгээд тэр мөнгөний шилжүүлэх гэхээр банкуд данс нээж өгдөггүй байхгүй хамгийн гол нь. За тэгээд өмнө нэг ивэн олж байгаа нэг төр данс гэдэг нээдэг нээж исэн юм байна. Гэтэл тэр үгийн муга холон энэ авилгатай тэмцдэг. Тэр арга хэмжээнүүдийн хүрээнд авилга терроризм мөнгө угаахтай тэмцэж байгаа тэр хууль эрхчнүүдээр төр дансгийн бүрмсэн хаалгаа хийсэн. Би бол тэрийг зөв гэж үзэж байгаа. Төр данс нэг хаагаждаг, тэг бохир мөнгө угаадаг ийм л зүйлийг нааж. Тэгэхээр одоо компани байгуулаагүй ч яаж тэр хүмүүсүүд мөнгө шилжүүлэх юм? Ингээд үндсэндээ бид нар ингээд Монгол улсад орж ирэх бүх хөрөнгө оруулалтыг хаацсан байгаа аахгүй юу? Тэгэхээр тэр босхийг л бид нар аяч. Тэгээ мөнгө оруулж ир үлдсэн тэр хууль ном журмынхаа дагуу хийгээд маа гэдгийг л энд удаа дараа хэлээд байгаа. Энэ үх хийхдээ юу гэдгийг нэг өөрөө бодож байгаа сууж байгаа дээш харж хэдж байгаад оруулаад ирж байгаа юм биш шүү дээ. Үндсэндээ бид нар энэ хуулийг оруулж ирэхэд бол удаа дараа олон удаагийн хилцүүлгээ хийсэн. А тэгэхээр хөрөнгө оруулах сонирхолтой аж ахуй нэгжүүд яг энэ залтаас болоод бидэнд хүндрэл учраад байна. Мөнгө шилжүүлэх ямар ч боломжгүй болчиход байна. Эсвэл хэн нэгэн хүнийг мөнгө гууж байгаа данс руу шилжүүлчихвэл тэрэн дээрээс бид нар хулигтуулах юм эрсдэлтэй, мөнгө авч чадахгүй байх эрсдэлтэй гэдэг ийм зүйлийг яриад байгаа маа. Тийм учраас бид нар энийг аваа ичиж байгаа. Үндсэндээ ингээ босох тогтоосноос хойш энэ төрөө Баттөмөр гişүү асууж байгаа тэр 5500 аж ахуй нэгжүүч гараал явж байгаа шүү дээ. Бид нар хөрөнгө оруулалтыг бол өрсөлдөж татчих авч байгаа. Авчрах ёстой. Тийм учраас энэ зүйлийг яриад байгаа юм шүү гэдгийг л дахин би хэлээд байгаамаа. За даваа жанцгийн сарын гэрлэх шүү.